За ингээд 2024 оны улсын төсвийн хөрөнгө оруулалтын манай байнгын хорооны эрхлэх асуудал дундаас нэг зүйлийг тодруулах гэсэн. За энэ дунд 0% гүйцэтгэлтэй 5 хөрөнгө оруулалт байна л да. Тэгэхээр энэ яагаад 0% гүйцэтгэлтэй байгаа вэ гэдгийг тодруулах гэсэн. За онцолж хэлэх юм бол засгийн газрын хэрэг ирлэх газрын даргын доор засгийн газрын нэг цэгийн үйлчлэгээний цогцлборын зураг төсөв барилга угсралтын ажил 0% гүйцэтгэлтэй 2024 онд. За түүний дараа болохоор Архангай аймгийн Цахир сумын иргэдэд үйлчлэх мэдээллийн төвийн барилга мөн 0% гүйцэтгэлтэй. Архангай аймгийн Өндөр Улаан сумын иргэдэд үйлчлэх мэдээллийн төвийн барилга 0% гүйцэтгэлтэй. За мөн одоо Хөвсгөл аймгийн Галт сумын иргэдэд үйлчлэх мэдээллийн төвийн байр 0% гүйцэтгэлтэй. За тэгээ хамгийн сүүлд энэ 20 минутын хот үндэсний хорооны даргын төвжирлийг бууруулах хотын төвлөрлийг сааруулах асуудлын хүрээнд захиргааны зарим байгууллагын нэгдсэн цогцлбор барилгын дуусгал гэж мөн 0% гүйцэтгэлтэй нийт 45 тэрбум төгрөгийн ийм зардлууд байна. Тэгэхээр эхлээд энэ 5 хөрөнгө оруулалт манай одоо байнгын хорооны эрхлэх асуудлын хүрээнд яагаад 0% гүйцэтгэлтэй байна? За үүнтэй холбоотойгоор сангийн сайдаас эдгээр 0% гүйцэтгэлтэй учрыг 2025 оны төсвийн одоо бид тодтгол хийж байгаа энэ таналтанд орж ирж байгаа юу гэдгийг асууя. За. Хэн хариулах вэ? 2 номер. Ажлын хэсгийн 2 номер. Болормог шүн асуултанд хариу сангийн ам хөгжлийн санхүүжилт хөрөнгө оруулалтын газар дэлгэр жаргал. Тэгэхээр 2024 онд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 1319 төслийг хэрэгжүүлсэн. Эдгээрийн 712 нь бол 24 онд шинээр ихсэн төслүүд байгаа. За энэ дотор 712 төслийн 270 нь бол улсын хурал дээр хилцүүлгийн явцад шинээр нэмэгдсэн. За тэгэхээр 24 оны гүйцэтгэлийн хувьд бид нар 3.8 их найдын 3 их найдыг бол яг санхүүжилт гүйцэтгэлээр олгож 80% гарсан. Тэгэхээр үлдэгдэл олгоогүй 760 тэрбум дотор 90 төслийн санхүүжилт бол 90 төслөл гэрээ байгуулаагүй байгаа. Тэгэхээр таны саяны хэлсэн төслүүд бол 24 оныхоо төсвийн жилд багтаж гэрээ байгуулаагүй учраас улсын төсөвтөө буцаад төвлөрсөн. За энэ гэрээ байгуулаагүй төслүүдийн хувьд хэрвээ одоо 26 онд үргэлжлэх шаардлагатай гэж үзвэл төсвийн эрхлэлийн захирагчийн саналаар 26 оны төсвийн төслөөр бид нар үргэлжлүүлээд хэрэгжүүлэн тусгана. За, босно. Тодруулах уу? За, болормог шүн тодруулъя. За 26 он биш би 25 оны төсвийн тодтгол дээр энэ гэрээ байгуулагдаагүй бол одоо хасагдж байгаа гэсэн юм ерөнхий мэдээлэл өгсөн учраас эдгээр бүгдөө энэ 5 төсөл 24 онд гэрээгээ байгуулаагүй байна гэж ойлголоо. Тэгэхээр энэ 25 оны төсвийн тодтголд орж байгаа юу? За, ажлын хэсгийн 2 дахь микро. За 5 төслийн засгийн газрын нэг цэгийн үйлчилгээний барилга бол нууцын жагсаалтанд 24 оны төсөв тодтголоор анх батлагдаад нууц руу орсон. За 25 оны тодтгол дээр гэрээ байгуулаагүй учраас 210 тэрбум нь бол хэмнэлтэнд орсон. За төгжрлийг бууруулах, барилга байгууламжуул нийслэлийн яармагдах шин захиргааны байр байгаа. Үүнтэй холбоотой 45 тэрбум бол энэ онд гэрээ хийсэн учраас төсвийн тодтгол дээр хасагдаагүй тусгагдж байгаа. За орон нутгийн 3 иргэдэд үйлчлэх мэдээллийн төв буюу тамийн газрын хувьд бол 25 онд гэрээ хийсэн учраас энэ тодтголоор хэмнэгдээгүй үргэлжлээд хэрэгжихээр төсвийн төсөл тусгагдсан байгаа тодтголын. За. За, баярмаг шүн асуултаа асууя.